Цаг уурын архив мэдээллийн системд тавтай морил. Энэхүү мэдээллийн сан нь цаг уурын 130 гарын өртөөний 1985 оноос хойших агаар болон хөрсний температур, хурд хундасны нийлбэр, агаарын даралт, харьцангуй чиг, салхины хурдны, хоног, сар, жилийн дундаж утгуудын мэдээг агуулсан систем юм. Тус цахим платформыг ашиглан хурдан шуурхай, хялбар байдлаар мэдээллийг авах, төлбөр тооцоог төлөх зэрэг үйлчилгээг үзүүлэх юм. Хэрэглэгчийн хэсэгт өөрийн овог нэр, утас, имэйл хаяг, нууц үгийг бүртгүүлэн мэдээллийн санд нэвтрэнэ. Хэрэглэгч нь нэвтэрсний дараа шинээр мэдээ авах цэсээр дамжин мэдээлэлээ сонгож авахаас гадна миний авсан мэдээ цэснээс өмнө авч байсан мэдээлэл болон нийт үйлчилгээг харах боломжтой. Та хэрэгцээт мэдээгээ сонгосны дараа систем автоматар таны мэдээний төлбөрийг тооцон гаргах ба QPR төлөх гэсэн товчийг дарж QR код үүсгэн төлбөр тооцоогоо хийх боломжтой юм. Төлбөр баталгаажсны дараа ажиглалтын мэдээг татан авах болон мэйл хаяг руу илгээх гэсэн хоёр сонголттой бөгөөд та хүссэн сувгаар авах боломжтой. Цаг уурын архив мэдээллийн системээр үйлчлүүлсэн танд баярлалаа.